Тий, ер нь бол одоо манай нэвтрүүлэлт орж байгаа одоо энэ нөгөө баялаг бүтээгчид үндэсний үйлдвэрлэгчийг ингээд хараад сонсоод байхаар ер нь юм байгаа юм л да. Захиалга бол бид нар дээр үл их байна. Тэгээ ковидын одоо нөгөө хөлөрөө хатуу хөлөрөө юм хийдэг хүмүүст бол нөлөөлөхгүй байна. Зүгээр ингээд гаднаас бараагаа авсраад зардаг худалдаачид бол мэдээж нөлөөлж байгаа шүү дээ тий. А үндэсний үйлдвэрлэгч шинэ компаниуд бол ажил бол олдоод байна тий. Гэхдээ хамгийн гол нь нөгөө түүхий хитэн тасалдаад байгаа. Тэгээ тэр аюу тум зовлон нөгөө тал дээр бол нөгөө доллар яаны ханш өсөд байхад түүхийд нь өсч орж ирж байгаа. А ингээд Монголдо бол үйлдвэрлэж байгаа хүмүүсийн бол ажил орлого нь бол ер нь тэвэр яваад байгаа тийм нэг их одоо том орлого алдаагүй. А гівч одоо нөгөө бүтээтхэн үйлдвэрлээд гаргая гэхээр нөгөө бүтээтхэн үн өөрөө өсчихөж байгаа учраас аюу хэцүү. Хоёрдугаарт ингээд засгаас ингээд банкны салбаруудаас ингээд дэмжлэг үзүүлнэ 3% хөдөө мөнгө өгнө гэдэг байгаа болооч яг жижиг томдынхондоо бол өгөхгүй байна. Өхгүй байгаа ч гэсэн энэ хід маань одоо өөрсдийнхөө ингээд болгоод байна тий. Тэгээд энэ жижиг тундын үйлдвэрлэлийн салбарыг илүү дэмжиж өгчих юм бол нөгөө импортоор орж иж байгаа бараанууд нь багассан учраас дотоодын зах зээл дээр бас жоохон эрэлт үүсчихэд байгаа юм шиг байна. Тэгээд энэ эрэлтээ монголчууд өөрсдөө хангах боломж байна. Энэ 3% яг энэ хүмүүст үйлдвэрлэгч нартаа өгчээч. Компаниудаа өгчээч. Дотоодын компани. Тэгээд худалдаачдыг дэмжихээс илүү энэ үйлдвэрлэгчдийг дэмжих юм бол эн чинь нэмээ өртөгч ингэсэн ажлын байрыг бий болгож байгаа. Урт удаа хугацаанд олон хүний ажлын байрыг хангах явах ийм салбар байхгүй.